Асуудал тогтоолын төслөө өрчөнгүй болох асуудал дээр бол асуулт санал явах уу? Ерөнхийдөө шинжлэх ухааны асуудал, соёлын асуудлуудыг манай төр засаг нэг жаахан тийм шовдор дуу маягаар явсаар байгаад хөдий үрж ин л да. Нэг бас аравсалтаа мэдээ хэлэхэд бүгд найрамд Солонгос улсад нэг том үзэсгэлэн гарах байсан. Тэгээ тэр үзэсгэлэн өнөөдөр нээлттэй хийх байсан юм. Сүүлийн 10 гаруй жил хэрэгжиж байгаа Солонгосын засгийн газраас хэрэгжиж байгаа төслийн хүрээнд сүүлийн 2 жил бэлтгэлээ хангаад Монгол улсын бас түүх соёлын өв дурсгалыг бас дэлхийн нийтэд түгээн сурталчлахын засгийн газрын хөтөлбөрийн 3/2/28 заасны дагуу энэ үзэсгэлэн гарах байсан. Харамсалтай нь хил дээрээс ингээд буцаацсан. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албанаас зогсоосон гэж засгийн газрын шийдвэртэй юм нэг үзэсгэлэн олон улсын хэмжээнд яригдчихсэн юм. Тэгээд солонгосчууд нь тэндээ бүр сонирн байдалд орцсон нэг ийм байдалтай. Тэгэхээр энэ өнгөрсөн жилүүдэд ямар байсан гэхээр одоо нөгөө алдарт зан вазрын ногоон дарих гэдэг бурхан 96 оноос хойш олон улсын үзэсгэлэнд 14 удаа оролцсон юм байна. Дондог дулмын хувцс жамуухын бүсгээд Монголын түүх соёлын үнэт өв биет өв дурсгалууд бол олон дэлхийн нийтэд бол түгээн сурталчлагдах ажлууд бол ингээл хууль номынхаа дагуу явж ил байсан юм байна. Тэгэхээр энэ дээр засгийн газар одоо ингээд ямархуу байр суурьтай байгаа энэ чинь хууль зүйн сайд байгаа болохоор хууль зүйн сайд дээр асуудал бас хүлээгдээд байна гэсэн асуудал яригдаад байсан. Яагаад ийм асуудал үүсээд байна вэ? Засгийн газар энэ асуудал дээр яагаад араас нь хөөсөлдөж энэ үзэглэнгээ гаргуулах тал дээр шийдвэр гаргахгүй өнөөг хүрвэ? Нөгөө л муу хэдэн эрдэмтдийн маань хүч хөдөлмөр ингээд нэг талаар болоод олон улсын төвшөндөө нэг ийм эвгүй байдалд ороод ингээд өнгөрж шít. Дөнгөж өнөөдөр хүртэл бас их сургуулийн археологийн экспедиц зүүн бүсэд томоохон матлах судалгааны ажил эхлэх гээд 3 сарын дундуур боловсруулалтын яамд хүсэлтээ өгөөд өнөөдөр болтол зөвшөөрөл авч чадахгүй ингээд гацчаад байна. Одоо 2 хоногийн дараа гарах байдаг гээд. Ер нь бол энэ олон улсын хэмжээний үзэсгэлэнүүд ирэх жилүүдэд болох юм байна. Ирэх жил Түркэд болох юм байна. 19 онд Эрмитажид болох юм байна. 20 онд Бонд болох юм байна. Ийм үзэсгэлэнүүд цаашаа явах юм уу гүм? Цаашаа гарах юм уу? Дэлхийн нийтэд нөгөө Монголынхоо өв соёлыг түгээн сурталчлах ажил явах юм уу? Нөгөө эрдэмтдийнхээ бүтээлийг ингэж шинжлэх ухаанаа олон нийтэд дэлхийд даяар түгээн сурталчлах ажлыг хийж чадах юм уу гүм Монголын төр? Эсвэл энэ хоёр их гүрнийхээ дунд далайд гарцгүй орон, тэгээ хоёр их гүрнийхээ дунд ингээ нэг хаагдмал бүх юмнуудаа нэг мөсөн хав дараад ингээ суугаад байх юм уу? Яг яс юмн дээр олон улсын үзэглэнгээс энэ юмнуудаа алдахгүй ер нь бол бид нар бол энэ Монголоосоо л алддаг шүү дээ. Монголоосоо алдаад энэ урдталт хилийн цаан том музей байгуулсан байна гэдэг байгаа шүү дээ. Монгол дотоороо хадгалж хамгаалж чаддгүй харин олон улсын үзэглэнүүдэд явахоор энэ чинь нэлээд харуул хамгаалт сайтай олон нийтэд үзэгдээ жуулчдаа татдаг маш олон талын давуу талтай юм байдалтай байгаад байдаг. Тэгэхээр энэ дээр би яг одоо ямар байдалтай явчих вэ энэ асуудал? Энэ үзэглэн тгээ гарах юм үгүй юм уу? Цаашид энэ ер нь энэ бодлого чи яаж явах юм? Соёл шинжлэх ухааны асуудлаа ер нь дэмжих юм үгүй юм уу гэдэг ийм асуудал дээр тайлбар сонсоод цогцмоо сайд хариулъя. За, Баатарүлэг гишүүний асуултанд хариулъя. Солонгос улсын Сөүл хотод 6 сарын хугацаатай гарахаар бэлтгэдэж байсан одоо олон улсын хэмжээний гэрээний гэрээ хийгдсэн үзэсгэлэн маань тодорхой шалтгааны улмаас хойшлогдсон гэдэг ийм одоо тайлбарыг би бас хэлэх зүйтэй гэж ингэж бодож байна. Нэгдүгüрт нь Монгол улсын соёлын үнэт өвийг хилээр гарах тухай энэ журмаа өөрчлөх шаардлагатай байсан юм билээ. Тэгэхээр өнөөдрийн хүртэл журм маань өөрчлөгдсөний дараа үзэсгэлэнгээ гаргах гэрээ хийгдэх ёстой байтал энэ процедур бол зөрчигдсэн юм байна лээ. Тийм учраас бид нар саяхан бол одоо журмаа шинчилж одоо засгийн газрын хуралдаанаар одоо оруулах асуудлаа саналаа тавьсан байж байгаа. За, хоёрдугаарт нь мөн одоо оюун гэрэл сайдын үед тушаал гаргаад мөн одоо энэ соёлын үнэт өвийг ялангуяа одоо таны сайд дурдсан ногоон дарихийг Монгол улсын хилээр гарахгүй байх гэсэн ийм тушаал гарсан байсан мэлээ. Тэгэхээр энэ тушаалыг одоо бас хүчингү болгож ээж энэ одоо гэрээ юм маань хийгдэх ёстой байсан гэдэг. Ирэх зүүн хувьд ийм
одоо ойлгомжгүй бас зөрчилтэй асуудлууд үүссэн. Энийг бид нар хууль дүрмэд нийцүүлээд зөрчлийг арилгах ажлыг бол боловсрол шинжилгээ ухааны яамнаас хийж байгаа. За, ер нь зүгээр үзэсгэлэн одоо нэгэнтэй олон улсад гэрээ нэгдсэн байгаа юм чинь боломжийн төвшөнд байгаа музей үзэмрүүдийн төвшөнд зохион байгуулчих гэдэг утгаар миний би одоо буян тухайн гал яг одоо тэр элийн бүсэд нь одоо байж хат нь бүр өөрийн бээр очиж ажилласан. Тэгэл газар дээр нь ямар шийдвэр гаргахыг хүссэн бэ гэхлээр хосгүй үнэт зүйлийнхээ 10 одоо 91 дэсийн 17 зүйлээ үлдээгээд а бусад 200 гаргам үзмрүүдээ одоо гаргаад музейгээ гаргачих болохгүй мө гэж болохгүй мө гэдэг саналыг тавихад яг хариуцж байгаа хүмүүс болохоор үнэт зүйл гарахгүй бол одоо гарч болохгүй гэдэг ийм шалтгаан хэлсэн. Тийм болохоор бид бас өнөөдөр хууль хяналтын байгууллага үндэсний аюулгүй байдлын зөвлөс өгсөн зөвлөмжийн дагуу олгоо бас болгоомжлох зүйтэй Монголын ард түмний үнэт өвийг одоо бас бид нар журмынх нь хүрээнд шийдэх хандсан байж байгаа. За, хоёрдугаарт нь хадгалалт хамгаалалт олон улсын гэрээнийх нь хувьд бол асуудлыг бас нягтлаад үзэхлээр яг одоо үнэхээр хосгүй үнэт зүйлээ нэг талд нь за мөн одоо бусад одоо зүйлүүдэд гисэн байдлаар хайрцгалж хадгалж хамгаалж аюулгүй байдлыг хангах ёстой байтал энэ зүйлүүдэд нэлээ холиод одоо бас журам зөрчицсэн байдал анзаарэгдсэн учраас газар дээр нь үнийг тарсан зогсоох үүргийг бол миний хувьд одоо өгөөд асуудлыг эцэслэн нэг одоо засгийн газрын төвшөнд хилэлцээ тэгээд шийдвэр гаргах байхаа. Зүгээр олон улсын хэмжээнд гэрээ хийгдчихэд энэ хийгдэхгүй байгаа гэдэг нь мэдээж хэрэг одоо Монгол улсын нэр хүнд энэ чиглэлээр ажилласан эрдэмтэн судлаачдын олон жилийн ажлын үр дүн мөн боловч хэд хэдэн зүйлийг бидэнд бас анхааруулсан байнамаа. Гэрээ хилэлцээрийг олон улсын төвшөнд хийхдээ үнэхээр энэ үнэт өвийг тэр олон улсын төвшөнд хадгалалт хамгааллынхын төвшөнд нийгмийн одоо даатгалыг сайн хийж чадсан юм уугүй юу? Гэрээ контракт нь хууль эрх зүйн хувьд чадамжтай байна уугүй юу? А цаг хугацааны хувьд одоо үнэхээр хадгалалт хамгаалалт нь ямар байх юм бэ? Ямар нэгэн байдлаар энэ үнэт өвөд солигдохгүй байх, харуул хамгаалалт нь сайн байх гэдэг баталгаа байгаа мó уугүй юу гэдэг асуудлуудыг бид нар үзэгслэнгээ гаргахаас өмнө процедурын хувьд ер нь нэлээд сайн журамлаж хийх хэрэгтэй байна лээ гэсэн ийм одоо асуудал, ийм одоо байдлаар асуудал тандаад байж байгаа. За, би зочин танилцуулъя.